Энэ сарын 11-ний шилжих бэлэн байдлын зэргийн хөл хорионы хугацаанд зохион байгуулах нэг хаалга нэг шинжилгээний төлөвлөлтийг нийслэлийн онцгой комиссоос орон зайн нэгдсэн системд оруулж бэлэн болголоо. Зэнгснэр нийслэлийн хэмжээнд альч бүсэд шаардлагатай тохиолдолд энэхүү дата базыг ашиглан төлөвлөлтийг хийх боломжийг бүрдүүлж байгаа. Уг дата базыг мөн эрүүлэндийн яамд хүргүүлэх бөгөөд үүнтэй холбоотойгоор нийслэлийн онцгой комисс эрүүлэндийн яамд орон зайн дүн шинжилгээний баг ажиллана. Түүнчлэн хатуу хөл өрөөний хугацаанд иргэдэд шаардлагатай мэдээллийг хүргэх, санал гомдлыг нь сонсох шуурхай шийдвэрлэгүүднээс нийслэлийн засаг даргын тамгын газрын www.улаанбаатар цэгийн албан ёсны веб, нийслэлийн мэдээ фейсбүүкээр чатбот үүсгэнтлээ. Улмаар 1812 тэгтэг дугаарт 24 цагийн турш колл центр ажиллаж, нийт 8 сугаар иргэдэд шаардлагатай мэдээллийг өгөх юм. Тухайлбал дээрх тандалт илрүүлгийн шинжилгээ, хүнсний худалдаа үйлчлэгээ, тээвэрлэлт, түгээлт, автоверийн шалган нэвтрүүлэх товчод сайжруулсан шахмал төвчтэй холбоотой асуудлаар иргэд 24 цагийн альч хугацаанд холбогдож мэдээлэл авч болно гэсэн үг. Мөн нийслэлийн онцгой комисс нийслэлийн нутгийн захиргааны байгууллагууд тэдгээрээс үзүүлж байгаа төрийн үйлчлэгээтэй холбоотой асуудлуудад 1812 тэгтэг тусгай дугаарын сувгуудаар дамжуулж иргэдийн мэдээллээр хангаж ажиллана. Халдвар төвчин судлын үндэсний төв нийслэлийн эрүүл мэндийн газраас нийтдээ 210 цаг дээр нэг хаалга нэг шинжилгээг зохион байгуулахар төлөвлөсөн байна. За нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сүмэн Явзар нийслэлээ бэлэн байдлын зэрэг шилжилттэй холбоотойгоор авах арга хэмжээний талаар иргэд мэдээлэл муу байна. За тухайлбал дэлгүүр хоршоо хаан хаахгүй эмнэлэг эмийн сан ажиллана ажиллахгүй гэх мэтчлэн янз бүрийн баталгаагүй мэдээлэл явлаа. Тиймээс албан ёсны мэдээллийг хурдан бас ойлгомжтойгоор иргэдэд өгч байх нь чухал гэдгийг онцлсон. Мөн улсын онцгой комисс нийслэлийн онцгой комисс хоорондын уялдаа холбоог сайжруулж багийн зохион байгуулалтад орж ажиллах ёстойг онцлсон юм. Би өөрөө бас